Үзэгч та бүхнийг амгалан айлтгая. Би сэтгүүлч Бадарчийн Жаргалмаа. Энэ үзэгч та бүхэнд уулзуулж студид ярилцахаар улсын хурлын гишүүн, улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга Ч.Хүрэлбаатарыг урьсан байгаа. Урилгыг хүлээж авч хүрэлцэн танд баярлалаа. Үзэгчид байна олон түмэн маань ерөнхийдөө бол мэдээлэл авсан ба олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамраглалаа гэж. Тэр олон улсын валютын сангаас тавьж байгаа шаардлагыг биелүүлэхийн тулд яг өнөөдөр бидэнд юу хэрэгтэй вэ гэдгийг яриага эхлэе. Монгол Улсын засгийн газар олон улсын валютын сан хоёр хамтарч хөтөлбөр хэрэгжүүлэхээр яриад хоорондоо бодлогын асуудлуудад тохирсон. Түүний дотор төсвийн сахилгыг нэмэгдүүлэх, төсвийн орлогыг доктортойгоор нэмэгдүүлэх, төсвийн зардлыг бууруулах, за төсвөөс гадуур явагдаж байгаа аливаа үйл ажиллагааг зогсоох, урд өмнө хийгдсэн байсан зүйлүүд дээр аудит хийж, бодит өртгөөр нь тооцоож, ажлын эхлэх үйл ажлын зогсоогоод зэрэг ийм зүйлүүдтэй бас аргагүй Монгол улс бол Монгол улсын эдийн засгийн байдалд энэ өрийн хэмжээ аюу хүчтэй нөлөөлж байгаа. Төсөөхөө орлогын бараг 4.1-т тэнцүү хэмжээний мөнгийг бид нэр өөрийнхөө зөвхөн хүйтэн төлдөг ийм байдалд нөхцөл байдал орсон байсан. Тэгээд засгийн газар 2 удаа олон улсын санхүүгийн зах зээл дээрээс бонд усах гэж оролдоод тэр нь амжилттай болсон. Хөрөнгө оруулагч нар болгоомжилдог эдийн засгийн эрсдэл үүсгэх зэрэг ийм аюулууд байна гэж үзэж хөрөнгө оруулагч гэсэн буурчээсэн. Тэгвэл энэ бүгдийг цэгцлэх тийм бодлогын цогц зарах хэмжээг бол олон улсын валютын сангата тохирсон. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт бид нар өмнө хамрагдж ирсэн тийм ээ. Тэр өмнөх хамрагдсан байдалд валютын санг юу ямар дүн шинжилгээ хийсэн бол одоо бид өнөөдөр энэ хөтөлбөрт хамрагдаж зарцуулалтын дээр тавих хяналтанд олон улсын валютын санг хөллөнгөөс өөрсдөө яаж хянах вэ? За энэ оны 5 сарын 24-нд батлагдсан хөтөлбөр бол Монгол улсын 6 дахь хөтөлбөр юм байна. Үүнээс өмнө 5 удаа хөтөлбөр хэрэгжүүлсэн. За 2008-аас 2009 он дэлхийн эдийн засгийн санхүүгийн хямралыг бол Монгол улсаас бас валютын сангийн хөтөлбөрийн тусламжтайгаар давж гарсан шүү дээ. Тэгэл 2009 онд аваад тэгээ 2009 онд эдийн засгээс тасах нэг гарсан. Тэгээ дараа 2-3 жилийн дотор бол эдийн засгийн өсөлтийг 17.5% төрөгсөн. 2010 онд валютын сангийн хөтөлбөрөөс гараа авцсан. Ийм туршлага бол бас бий. Тэгэхээр урд өмнө хэрэгжижсэн хөтөлбөрүүд бол ерөнхийдөө Монгол улсын эдийн засгийг хямралаас гаргах хүнд байдлыг бол даахад бол дандаа тус нэмэр болж ирсэн. Гэж би үзэж байгаа. 2013 онд Монгол улсын эдийн засаг бас эрэг сайн үзүүлэлтээр гараад ямаандаа хүртэл бид мөнгө өгч ийсэн гэдэг шүүмжлэлж гисэн явж ийсэн шүү дээ тийм ээ. Яг түүний нэгэн адилаар бид өнөөдөр тодорхой хэмжээнд санхүүгийн боломжтой боллоо гэд эдийн засгийн төсвийн зарцуулалтын дээр ер нь яаж хяналт тавих вэ? За хяналтыг бол улсын төсвийн батлагдсан төсвүүд дээр бол улсын төсвийн байнгаар бол хяналтаа тавина. Олон улсын валютын сан хөтөлбөр баталчаад улирал болгон ирж хүрсэн амжилтаа гарсан зүйлүүдэд бүгднийг ингэж хэрэгж ярилцж байх юм. Тэр нь өөрөө хяналт гэсэн үг. Өөрөөр хэлбэл Монгол Улсын засгийн газар Монгол Улсын төр хэлж ярьсан зүйлээ хэрэгжүүлж гэнэ үү? Эдийн засгт эерэг үзүүлэлтүүд гарч гэнэ үү? Эсвэл сайн гарахгүй бол үнийг яаж засах вэ? Зэрэг бодлогын арга хэмжээний хэрэгжилтийн явц гарч байгаа үр дүн болгон дээр нь хяналт тавьж тэрийг Монголын төртөө хэлцэж ярилцаж явах учиртай. Янз бүрийн зүйл олигтой дүн гарахгүй бол үнийг яаж гаргах вэ? За олдоо амжилттай зүйл бол тэрийг улам бэхжүүлнэ. Зэргээр ярилцж явдаг юм л учиртай. Санхүү олон улсын валютын сангаас ихний санхүүжилт бол ороод ирлээ гэж байгаа шүү дээ тийм ээ. Яг орж ирсэн ихний санхүүжилтийг ер нь яг чухам юунд зарцуулах бол ер нь бол энэ зарцуулагдахгүй юм. Энэ яах вэ? Олон улсын валютын сан хөтөлбөр батлагдсангууд ихний хэсгийг нь оруулаад ирчихэж байгаа. Тэгээ улиралд ревю хийгээд өөрөөр хэлбэл сайн хяналтын юугаа үзээд бодлогын хэрэгжилтийн явц ямар байна вэ? Юуг нь засах хэрэгтэй гэдгийг үзээд тэгээд мөнгөө шилжүүлээд байгаа. Хаажмаар. Энэ мөнгөний гол зорилго бол вөхөр төлбөрийн тэнцлийн алдагдлыг санхүүжүүлэх төгрөгийн анхны доктортой байдлыг хангах зорилттой ийм мөнгө. Аваад жижиг дундын зээлж игдэг ч юм уу янз бүрийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх зарцуулах мөнгө биш. Монгол улсын валютын нөөцийг нэмэгдүүлнэ. Тэр хэмжээгээрээ төгрөгийн доктортой ханшиг доктортой байх тал дээр нь анхаарал тавьж явах хэрэгтэй. Ийм бодлогын зээл байдаг. Энд бол бас ийм мэдээлэл байсан шүү дээ. Ипотекийн зээлийн санхүүжилт тодорхой хэмжээ зарцуулна гэж. Үгүй. Ипотекийн сая 2017 оны төсвийг тодтохдоо нөгөө Монгол банкн дээр хэрэгжиж явж исэн
ипотекийн зээлийг засгийн газар дээр аваад ирсэн шүү дээ. Тэгэхэд урд нь ипотекийн зээл авсан хүмүүсүүд буцаага зээлийн үндсэн төлбөрийг төлж байгаа шүү дээ. Тэр бол өөрөө эргээд дахиад ипотекийн зээлэнд гарна. Харин хүү төлнө шүү дээ хүмүүсүүд 8% хүүг төлөхөөр тэр чинь бас нэлээд хуримтлагдаад 130-аад тэрбум төгрөг болсон баг. Үүнийг эргээд ипотекийн зээлд гаргахыг сая төсөвтөр суулгаа батлаад өгсөн юм. За. Тий. Тэгэхээр ипотекийн зээл бол үргэлжлээд явна. За энэ валютын сангаас орж ирэх тэр 460-70 сая доллар бол зөвхөн төлбөрийн нийслэлийг баталгаатай байлгах үе Монгол Улсын валютын нөөцийн нэмэгдүүлэх чиглэлээр авах тэр одоо мөнгө. Үүнийг дагаад одоо жишээлбэл Японоос 850 саяын зээл, Дэлхийн банкнаас 600 саяын зээл, Азийн хөгжлийн банкнаас 250 сая долларын зээл, Солонгосоос одоо 450 сая доллар, 600 сая доллар гэх мэт ингээд зээлүүд орж ирээд тэр нь тодорхой бодлогоор зориултаар гараад явагдах учиртай. 3 жилийн хугацаанд авах 5.5 тэрбум долларын зээлд одоо Хятадын ардын банкнаас авах гэж байгаа одоо авахаар ярьсан байсан 440 сая долларын зээл багтана гэсэн зүйл байсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр ингээд одоо өмнө яригдсан байсан зүйл одоо валютын сангийн хөтөлбөрт хамаарагдана л гэсэн. Үргэлжлээл явна гэсэн үг. Валют Хятадын одоо тэр ардын банктай ярьж байгаа гол одоо зээлгээд дэрэгдээд байгаа зүйл бол нөгөө нэг swap хэлцлийн зээл шүү дээ. Тэрүүгээ хугацааг нь сунгаад дүнгийн нэмчиж гин гэсэн. Өөрөөр хэлбэл Монгол улсын гадаад одоо валютын төлбөр дээр янз бүрийн эрсдэл үүсэхгүй. Янз бүрийн одоо санаа зовох зүйлүүд ихэнх нь нэгэд арилжиж гин гэсэн үг байхгүй. Тэгэхээр төгрөгийн одоо анш тогтворж нь харин ч чангарна. Долларын анш дуун валютын нөөц нэмэгдэх ийм бүх бололцоодод нэмэгдэж байгаа. Хамгийн гол одоо ач холбогдлыг бид нар юу гэж харж байгаа вэ гэхээр эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд бүх сайжраад эхэлж байгаа. Тэгвэл одоо хөрөнгө оруулагч нар Монголд орж ирэх бүх үе таалга нэгдэн Монгол улсын зээлжих зэрэглэлийн хэмжээ сайжирна. Энэ хэмжээгээр одоо хөрөнгө оруулагчдын Монголд итгэл нэмэгдэнэ гэдэг ийм зорилгоор л явж байгаа. Бид нар өөрсдөө саяхан 4-5 сарын өмнө нөгөө нэг 580 сая доллар төлнө ялгаар улс орноор хандив цуглуулгатай хүртэл тулж ирсэн шүү дээ. Тэр бүх асуудлууд бол ард үлдсэн гэсэн. Одоо яг бид дотооддоош тэр гадаад улс орнд ч тодорхой хэмжээнд хөрөнгөтэй болж харагдаж байна л гэж би ойлголоо л да. Өөрөөр хэлэх юм бол за мөнгөтэй хүнтэй ярих нэг өөр, мөнгөгүй хүнтэй ярих нэг өөр бас энгийнээр тайлбарлах юм бол тийм ээ. Тэгснээр бид яг тэр одоо олон улсын одоо итгэлийг одоо тийм ээ одоо хариулж гэдэг юм уу энэ итгэлийг дааж чадна гэдгийг үзүүлэхийн тулд бид өөрсдөө юу хийх ёстой юм бэ? Мөнгөтэй болсон гэдэг нь бол би бол илүү тэгж хэлэмгүй байгаа юм. Хамгийн гол нь Монголын эдийн засгт урд өмнө явагдчихсан энэ эдийн засгийн буруу бодлого зогссон. За. Зөв одоо бодлогоор орж ирлээ. Одоо бид нар та нар итгэж болно гэдэг ийм л гол мессеж өгч байгаа. Одоо тэгэхээр тэр бусад орнуудын итгэлийг жоо хөрөнгө оруулагч нарын итгэл одоо Монгол улстай хамтарч ажиллаж байгаа улс орнуудын итгэлийг байлгавал эдийн засгийн бодлогоо зөв явуулаад эдийн засгаас сэргийж хэрэгтэй. Тэгвэл энэ бүх зүйл үүснэ. Ер нь энэ олон улсын валютын сангийн хөтөлбөр бол Монгол улсыг энэ хүнд байдлаас гарах тусалж байгаа зүйл. Хамтарч ажиллаж байгаа дэмжлэг гэж ойлгож байна. Монгол улсаа хөгжүүлэх нь бол монголчуудын өөрсдийн асуудал шүү дээ. Бид нар өөрсдөө зөв байх хэрэгтэй, бодлогоо тууштай явуулах хэрэгтэй. Зөв бодлогоо тууштай зоримыг авч хэрэгжүүлэх ёстой гэж би үзэж явдаг. Одоо эргэж буцаад авах шаардлага байхгүй. Одоо сонгуул болж байгаа энэ савчууд ч юм уу улс төрийн тогтворгүй байдал нэргээд Монгол улсын эдийн засагт гадаад улсад одоо байгаа нэр хүнд итгэлд ч гэсэн ихэнх нөлөө үзүүлж байна гэдэг ийм зүйлийг хэрдэг л да. Гэтэл бид нар юу гэж яг ямар нэгэн байдлаар олон улсын валютын сангийн одоо гэрээ цуслагдах тийм тохиолдол байх болов яах вэ? Бид юун дээр илүү болгоомжтой хандах. Одоо ингээ валютын сангийн захирлуудын зөвлөлийг 24 одоо захирал сууж байгаа шийдэж байгаа шүү дээ. Тэгээ валютын санд улс орн болгоомж өөрөө хувьтай. Тэгээ гол том хувьтай орнуудын өөрийнхөө шууд захирлуудтай Америк байна, Герман, Франц, манай хоёр хөрш байна, Хятад, Орос бүгд л одоо тэр захирлууд нь сууж байгаад энэ хөтөлбөрийг баталсан. Тэгэхээр бид нар одоо янз бүрийн эргэлзэх зөвлөгөөгөөр энэ хөтөлбөрөө цаашдаа тууштай хэрэгжүүлээд явах нь өөрөө энэ урт хугацаанд Монгол улсын эдийн засаг сэргэх тэр боломжууд бүгд бүрдүүлж өгнө л гэж бид нар бол харж байгаа. Олон улсын валютын сангаас тавьж байгаагаар шаардлага бол төсвийн сахилга бат гэдэг байгаа шүү дээ. Үнэхээр бид яг төсвийн тодтголтой энэ сахилга батаа ер нь хэр одоо хангаж чадсан бол? Одоо 16 оны сонгуулиас хойш бид төсвийн байнгаараа нэг даргалаад 16 оны төсөв тодтгсон, 17 оны төсөв баталсан, дахиад 17 оны төсвийн тодтгол тэгээ 3 төсөв хэлсэн. Хамгийн нэг номжл ярьсан зүйл бид нар төсвийн
сахилгаад төсвийн илүү дутуу зардлыг таны төсвийн төлөлтийг бодиттой болгоё. Хитрхи оптимист биш, тийм ээ? Ер нь тийм нэлээ хаширдуу байдлаар төсөө төлөвлөж явах нь зүйтэй гэдэг ийм хатуу зарчим баримталж явж ирсэн. Хитрхи өндөр төсөөлөд хитрхи өөдрөгөөр нөхцөл байдлыг хараад явчихаараа нөгөө мөнгө нь төсөвт орж ирэхгүй. Зарлага нь бол гардаараа гарчдаг. Тэгэл өр үсэл дараа нь эдийн засгийн бүх хүндрэлүүд үүсдэг гэсэн бол төсвийн байнгын ор улсын хурлаас барьсан гол зарчим бол бодиттой төсөвлөе. Ер нь тийм нэлээ хаширдуу төсөөлөл төр үндэслэж юмаа хийж өгье гэдэг ийм зарчмаар хандж ирсэн. Тэгээд ч ер нь одоо энд одоо ус төсвөөс гадуур байсан бүх зүйлийг хүмсэн илүү дутуу төсөөс гадуур явж магадгүй зүйлүүдийг бүгднийг одоо цэгцэлсэн. Одоо хамгийн сүүлийн жишээ чинь тэр нэг концессийн тухайн асуудлуудыг төсвийн байнгын орон дээрээс нэлээд татуу байр суурьтайгаар байж байгаа цэгцэлж явсан л гэж ойлгож байна. Концессийн тухай гэрээгээ та хэллээ шүү дээ. Концессийн гэрээ байгуулагдахгүй гэж байсан боловч бас өмнө засгийн газарт хийгдсэн ажлыг гүйцэх заашгүй шаардлага байгаа учраас зарим нэгэн концессийн гэрээгийг одоо гэрээнд өөрчлөлтүүд орууллаа гэж байсан. Энэ тал дээр яг урд өмнө ажил хийгдсэн байгаа одоо гүйцэтгэл нь 20-оос дээш хувьтай бол тэр нь бол санхүүжилт явахаас өөр аргагүй шүү дээ. Тэгвэл цаанаа жоохон нэгжүүд байна, гэрээ хийдсэн байна. Өмнөх засгийн газрын одоогийн засгийн газрыг шаардах шаардлагагүйгээр тэр нийт гэрээ байгаад явж байгаа бол тэр нь явна. Харин концессийн баахан гэрээ байгуулчид ажил нь эхлэегүй байгаа зүйлүүдийг бол зогсоох юм шийдвэртэй. Тэгээд энд тэнд одоо олон газар концессийг байгуулдаг байсныг болиулаад үндсэн дээрээ засгийн газрын сангийн ам дээрээ энэ асуудал нь хилцэгдэж шийдвэрлэгддэг. Дараа нь улсын төсөвтэйг амт орж ирж жагсаалтаараа батлагддаг 50 дахь хөрөнгө мөнгө нь мөн ялгаа авахгүй одоо тэр өндөр орж суудаг төсөвтэй суудаг байхаар ингээ хуульчилсан. Тэгэхээр төсвөөс гадуур явах ямар нэгэн зүйл байхгүй. Гэв гинт гачраа төсөв дээр том ачаал болоо явдаг зүйлүүд зогссон гэж ойлгож байна. Өчигдөр бас эдийн засгийн дэлгэр сайхандаа ярилцлаа л да. Дэлгэр сайхан эдийн засгийн хэлж байгаагаар төсвийн тухай хуулиараа өөрөөр хэлэх юм бол төсвөө батлагтаа орлого зарлагаа тооцоол буруу хийгдсэнээс шалтгаалт одоо алдаан дээрээ суурилсан хуулийг одоо батлах ийм байдал маш ихээр байна. Энэ төсвийн сахилга батыг хангаж чадах уугүй гэдэг дээр шийдвэр гаргахад өөрөөсөө анхаарах хэрэгтэй гэдэг зүйлийг ярьсан. Өөрөөр хэлэх юм бол төсвийн орлого зарлагын зүрх маш өндөр байгаа нь эргээд Монгол улсын эдийн засгийг одоо доошлуулах ийм бас эрсдлийг дагуулж байгаа гэдэг зүйлийг ярьж ирсэн. Энэ дээр төсвийн байнгын хорооны дарга та юу хэлэх вэ? Ер нь бол зарчмын хувьд бол санал нэг. Яагаад вэ гэхээр төсөв бодиттой байх ёстой гэдэг ийм зарчмыг бол хатуу баримталж ирж байгаа. Төсвийн тоо болгон үнэн байж иж дараа нь төсвийн бодлого бол бодиттой зөв хэрэгжинэ гэдэг ийм зарчмаар бол одоо 2012 оноос хойш сөрөгчөн байхтаас шүмжилж хэлж ирсэн. Одоо өөрөө төсвийн байнгын орооны дарга болсон үед яг л энэ зарчмыг хатуу баримталж байгаа. За яг батлагдсанаар одоо орлого нь ингээл хатуу мөргөөл төсвийн зарлага нь ингээл хатуу мөргөөл гарна гэдэг бол амьдрал дээр баг бүтэхгүй л дээ. Гэхдээ би энэ олж байгаа орлого нь илүү байгаад байгаасаа л гэдэг тийм зөрөө гарсан ч орлого нь илүү орж ирээд байсан. Зарлага нь илүү бодиттой хатуу байгаад орлого нь илүү орж ирээд байгаасаа л гэдэг л ийм л байдлаар бид нар асуудалд хандж байгаа. Орлого илүү байгаа бол бид нар тэр хөндлөгчсөн байгаа тэр их хэмжээний өрөөл багасгаал явна шүү дээ. Тэгэхээр тийм байдлаар төсвийн одоо юун дээр төлөлт төр хандж явж байгаа. Өчигдөрөөс байнгын хорооны хурал дээр хэлсэн Монгол банкнд хийсэн шалгалтын дүн үнэхээр олонний анхаарлыг ихээр татлаа л да. Энэ зөрчлийг одоо яаж ярьлахгүй? Одоо сөрөгчөн байхдаа бидний ярьж ирсэн мөнгө нуудлага буруу явж байна. Одоо мөнгө хэвлэж энэ докторжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа нь өөрөө буруу байна гэж шүүмжилж ирсэн. Үндсэндээ энэ бодлого явсны эцсийн хариуцлага бол улсын хурал дээр тэр мөнгө нуудлогыг баталж байсан байдал шүү дээ. Би бол тэгж үзэж байна. Тэр яах гэж тэр докторжуулах хөтөлбөрийг тэр мөнгө хэвлэж хийж ийсэн. Эцсийн эцэст нь тухайн үеийн одоо 12-оос 16 онд ирэх ирж исэн тэр засгийн газар тэр сайд нар бол энэ дээр эцсийн хариуцлагыг бол тэр Монгол банкны ерөнхийлөгчтэй хамт үйлчлэх ёстой гэж бид үздэг. Буруу бодлогын үр дүн энэ. Буруу замаар будаад байвал буцахтаа шороод байна гэдэг нь л ийм л үлгэр энэ байхгүй. Үүнийг одоо энэ 16 оны сонгуулийн дараа гарч ирчээл бид нар энийг чадан ядан хийх гэл засах гэл оролдоод явж байна. Гэхдээ эерэг үр дүнгууд эдийн засгт бол гарч байгаа. Амаргүй. Нэг зүйл аваад гараал ирхэл цаана хууль зөрчсөн ч юм уу дандаа эдийн засгт тийм хорлонтой зүйлүүд олон гарч ирж байгаа. Тэгээ тэр болгоныг яриад байх биш. Шуу засаа явах хэрэгтэй гэдэг ийм өргөтөл хүмүүсэлтэй бид нар.
Төсвийн сахилга бат гэдэг зүйлэн дээр би шилэн дансны тухай хууль уг нь их л нөлөөллийг үзүүлэх байх гэж бодож байсан. Би бас ерөнхий аудитороор ажиллаж байсан Зангадгуутай ярилцахад юу хэлсэн бэ гэх юм бол төсвөөс зардал гаргаж байгаа аж ахуй нэгж төрийн байгууллага тийм ээ засаг даргын данснаас мөнгө гарсан тохиолдолд тэр нь шилэн данс руу ордог байх хаваас энэ нь өөрөө шилэн дансны хуулийн одоо бодит үр дүн авчирна гэсэн. Өөрөөр хэлбэл тухайн одоо төрийн байгууллагаас мөнгө гаргах юм бол тэр нь шилэн данс руу автоматар бүртгэгдэж явах хэрэгтэй гэдэг зүйлийг бас хэлсэн л дээ. Энэ тал дээр та юу ямар бодолтой вэ? Тэгжиж бид үнэхээр тэрийг хянах хэрэгтэй. Дэмжлэг байх хэрэгтэй. Би чи өөрөө тэр шилэн дансны их хурлдах тэр хуулийн ажлын хэсэг нь өөрөө би ахалсан юм. За. Ахлаад яг энэгээр нь батлуулсан. Тэгэд яг ийшээгээ явахыг шахаж байгаа. Ер нь бол энд эрх баригчид тэр гаргах 5 саяас дээш гаргасан мөнгө. Дээр нь энэ мөнгө гарч болох одоо бүх шийдвэрийн төслүүд бүгдийг л одоо олон нийтэд ил тавьж явах хэрэгтэй. Хэн нэгэн хүнээр шаардуулахгүйгээр тавьдаг. Тэгжээж энэ төсвийн сахилга бат гэдэг зүйл чинь сайжрах учраас энэ бол бид нар байнга дэмжиж явж одоо аудитын үндэсний аудитын байгууллага үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ чиглэлээр нэлээд төсвийн байнга гурвал нэлээд хатуу байр суурьтайгаар шаардлага тавьж явна. Одоо яг энийг хуульчилж өгөхгүй байх бол хуультай шүү дээ. Шилэн дансны тухай хууль хэрэгжээ. Би тэр хуулийг гаргахтаа хуультай. Гэхдээ хамгийн гол нь тухайн одоо байгууллагын нягтлан ч юм уу засаг дарга нь өөрсдөө шилэн дансанд энэ мэдээлэл байршууллаа гэж хилжиж байршуулж байгаа болохоос бус яг автоматар зардал гарвал шилэн дансанд бүртгэгдэхгүй байгаа байхгүй юу? Харин тэг яг автомат ордог болох уу? Автоматар оруулах ч байх те тэр нэг технологи юм баг шиг байгаа даа. Үгүй өөртөө тэр ил тод тавьж явах хэрэгтэй. Тэр чинь бүр бүх бүтэн веб хуудас ажиллаж байгаа шүү дээ. Тавих хэрэгтэй. Тавихгүй л хуулийн хариуцлагатай. Аха. Тэм учраас энэ дээр тавихгүй байна гэсэн ойлголт бол тэнд байх учиргүй. Яагаад гэвэл тавихгүй байж болно хүн. Ямар нэгэн нууж болно. Гэтэ тэрүүн эцэстээ тэгэл ажиллаад өгнө шүү дээ. Хууль хяналтын байгууллагаар л явна шүү дээ. Энэ дээр бас зангадгууны зүйлийг хэлсэн л дээ. Өөрөөр хэлбэл тэр төсвийн одоо тэр зангадч юм блэ? Ерөнхий аудитор солигдсон шүү дээ. Харин байсан зангадгуутай би ярилцлаа л да. Яг хууль хэрэгжихэд ажиллаж байсан учраас. Тэгээд зангадгуу болохоор ингэж хэлсэн байхгүй юу? Хэрвээ яг ингээд төсвөөс санхүүждэг байгууллагаас данснаас нь мөнгө гарангууд автоматар тэр одоо онлайн бүртгэгддэг болчих юм бол нөгөө нийгмийн даатгал бусад одоо ингээд татваруудын маш олон шат дамжлагын оронтой нөгөө данхахар бүтцсэн самбартах бүрэн боломжтой гэдэг санааг хэлсэн байхгүй юу? Магадгүй одоо тухайн үеийн аудитын байгууллага удирдахжсэн хүн тийм санал хэлжсэн байж магадгүй. Тэгээд тэрүүгээ арилжааны банкудтайгаа яриад тэр үйлдэлд болох нь тэр бол болно. Хамгийн гол нь 5 саяас дээш хуульчлагдсан л та. Гүйлгээ болгоно биш. 5 саяас дээшээ бол гүйлгээгээ тавих хэрэгтэй. Тэр 5 сая гаргасан шийдвэр нь бас гарах хэрэгтэй. Ингэж хамт явж явах хэрэгтэй. Би яад нэг асуугаад өгнөглөөд төсвийн данхар бүтцийг бас танснараа төсөө одоо хэмнэгдэнэ гэдэг зүйл ярьдаг учраас төсвийн данхар бүтцийг хэмнэхийн тулд юу хийх ёстой юм бол? Хамгийн гол нь энэ өнгөрсөн хугацаанд төсвөө бол бид нэлээд анхааралцсан л да. Тийм ээ. Одоо олон газар хөрөнгө оруулалтын нэг газар сургууль барихаар тэр үнд нь багш ажил хэсгээл олон юм гарна, урсгал зардал гарна, цэцэрлэг баригдана, тэрний ялгаа авахгүй бахан зардлууд гарна. Түүнээс гадна төсөв дээр бол энэ төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн одоо зарим нь ус үйлдвэрийн нэртэй газрууд орж ирж сууж байна. Урд нь нэг ажлыг одоо харьцангуй бага хүнтэй хийждэг байсан яамд энэ тоо агентлагийн тоонуудын ажиллаж байгаа төрийн албан хаагчдын тоон нэмэгдэж байна. Тэгэхээр энэ дээр бол эргээд одоо нэг нэлээд хийж байгаа ажлын үргийг нэлээд харж байгаа л нэлээд сайн одоо зэгцэлмээр санагддаг юм. Уг нь бол ингээд үр дүн гарахгүй байгаа байгууллагын санхүүжилтийн л бууруулаа явчихдаг юм байлээ шүү дээ. Тийм ээ. Сайн ажиллахгүй үр дүнгүй одоо эргээд хувийн хвшлийнхэнд одоо үйлчлэлтүүд төрийнхөө үйлчлэгийг гүйцэтгүүлэхгүй байгаа тохиолдол санхүүжилтийн буулгаад илүү байж байгаа газар нь санхүүжилтийн өгөөл явдаг юм зарчим л байдаг. Танд яг энэ дээр төлөвлөлт байгаа юу? Өөрөөр хэлбэл төрийн өмчийн оролцоотой компаниудыг уг нь татан буулгаж эдийн засгаа эрүүлжүүлээ тийм ээ. Эдийн засгийн тодорхой хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийя гэж байсан боловч эргээл төрийн өмчийн оролцоотой аж ахуйн компаниуд бий болоод байна шүү дээ тийм ээ. Одоо ч шинээр бий болох нь ч юу ах одоо л тийм байхгүй шүү дээ. Тэр тав санаж байгаа төсвийн байнгын орооноос төрийн өмчт аж ахуйн нэгжийн санхүүгийн байдалд шалгалт хийсэн шүү дээ. Манай төсвийн байнгаараа санаачлаад. Тэгээ нийтэд хийж байгаа төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийг авч үзээд нэг 12-3 их найт төгрөгийн алдагдaltaа ажиллаж байна. Авсан зээлийнх нь хэмжээ мөн ойлгохгүй 10 хэдэн
их найдын алдагдaltaй ажилласан байна. Үр зээлтэй байна гэдгийг гаргаад тэгээд маш тодорхой чиглэл гаргаад өгсөн. Шинээр дамжигдж очиж байгаа тэр аж ахуйн нэгжийн захирлууд тухайн одоо аж ахуйн нэгжүүдийн санхүүгийн байдлыг сайжруулах хэрэгтэй. Хэрвээ санхүүгийн байдлыг сайжруулж чадахгүй үйл ажиллагаа нь муудсан бол шууд ажил өгөх хэрэгтэй. Тийм зүйлийг ирсэн. За хоёрдугаарт нь бол энэ засгийн газрыг бол энэ өмч хөвчлийнхаа үндсэн чиглэлийг улсын хурлын аралтад оруулж ирээ. Үүн дээрээ энэ одоо үйл ажиллагаа нь одоо хувийн хвшлийнхэн бүрэн явуулчих боломжтой энэ аж ахуйн нэгжүүдээ авчлаа гэдэг ийм зүйлийг би зүгээр нэг муу жишээг хэлмээр байгаа юм л да. Энэ цахилгаан холбоо компани тухай дээр утас ингээл айл болгон утас тавьдаг байсан шүү дээ. Маш их очиртой тавьдаг. Тэгээ тэрийг хөвчлөх гэхээр тухайн үед аюул олон хүн эсэргүүцэж ирсэн. Одоо болохгүй айл болгон утасаар ярихт хэрэгтэй төрдөл чухам байх хэрэгтэй гэтэл хажууд нь техник технологийн хөгжлөө гар утас гарч ирээд нөгөө социализм үед аюул цэнтэй байгуулсан тэр их том сүлжээ компани одоо хамгийн үнцнийг болол халгаалчих байгаа ч. Тэр тухайн үеийнхээ цаг үеэ мэдрээгүй ирж байгаа техник технологийн хөгжлийг мэдрээгүй тохиолдолд хурдгүй мэдрэмжгүй ажил бол тэр их бий болгож хөдөлмөр зарж бий болгосон үн цэнтэй зүйл маань үнэгүй болж хуурч байгаа жишээ дэлхийд дээр олон байна. Бид нар өөртөө тулаад ирсэн. Тийм учраас энэ төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн хөгжлийн чиглэлийг тэр хөрөнгийн биржийг оруулаад одоо ажиллах одоо дамжуулж одоо ажиллах чиглэлээр нэлээд идэвхсэн санаачтай ажиллах хэрэгтэй гэдэг зүйлийг бол муу ялгаагүй засгийн газарт өгсөн одоо хүлээгээ сууж байна. Үндсэн чиглэл нь орж ирэх хэрэгтэй гэл. Яг таны над яринаас чинь ер нь улсын хурал дээр одоо ирээдүйн эрсдлийн үнэлгээгээ төсөөлөл ер нь хэр хийж иж хууль баталдаг бол гэж асуумаар санагдлаа. Төсөв дээр бол нэлээд сайн ярьдаг штэ. За энэ эх жил эдийн засгийн нөхцөл байдал нь ямар байхаар байна уу? Зэсийн үн ямар байхаар байна уу? Алтны үн ямар байхаар байна уу? Нөөцийн үн ямар байхаар байна уу? Янз бүрийн одоо шинэ хөрөнгө оруулалтууд нь ямар байхаар байна гэдгээ харж Монгол улсынхаа валютын нөөц нь ямар байх уу гэдгээ нэлээд сайн харж байж тэгээд төсөө нэлээд томьёолж гаргадаг л ийм л учиртай юм. Тэгэл байх уу бас ингээд өнөөдөр хямарчихсан байгаа гэдэг чинь ерөөс эдийн засгаас тэр төсөв байдлаас огт тис хөндлийн юм хийсээр байгаа л нөхцөл байдал өнөөгийн хямрал хүрэгцэн шүү дээ. Энэ бол гадных биш шүү дээ. Ихэвчлэн 90% дотоодоос шалтгаалсан зүйл. Тэгэхээр одоо энэ их хурл төсвийн байнга орвол нэг номерт нь энийг л харж байгаа. Нэг номерт нь эдийн засгийн нөхцөл байдал ямар бий болох нь ямар одоо эрсдэл Монголын эдийн засгт үүсч болохоор байна уу гэдгийг нэг номерт нь харна. Ямар эерэг зүйлүүд гарахаар байна. Тэрийг давуу талуудыг бид нар яаж ашиглах уу гэдгээ бид нар бол нэлээд сайн харж төсөө хийдэг. Тэгээд тэргээ яг түүнийхээ дагуу төсөө баталдаг. Тэгэл сайдахтан сайдал муудахтан муудалтай л явж байгаа л ихтэй яг эцэс төсөө бол баталж гаргаж байгаа л да. Сүүлийн 3 үеийн төсөв төр бол эдийн засгийг эрүүлжүүлэх төсвийн 3 удаагийн тодтгол болон төсөв бол эдийн засгийг эрүүлжүүлэхэд бол чухал үүрэг гүйцэтгэсэн л гэж би дотроо бодож явж байгаа. Би бас нэг зүйлийг тодорхойлмоор санагдаа. Та бол парламентэд бас хэд удаа суучглаа, засгийн газарт ажиллаж үзсэн хүний хувьд ер нь өнөөдөр төрийн энэ босох хэр өндөр байна гэж хэлэх үү? Би яагаад ингэж сууж байгааг гэвэл танаа ангид ер нь өндөр босоод авч орж ирсэн хүмүүс байна уу? Эсвэл би бол манай энэ 76 гишүүд бол бүгдээрээ л өндөр босох даваад ороод ирсэн ийм л хүмүүсүүд өөрсдийн хийж чадах одоо давуу талуудтай онцлогтой ард түмнийхээ сонголтоор гараад ирчихсэн ийм хүмүүсүүд тийм ээ Монголын ингээ өнөөгийн байгаа нийгмийн тойл болж байгаа л гэж би дотроо бодож явж ирдэг. Олон гишүүд байна. Нүдэн дээр одоо их чамбаа нэмба хурдтай өсөж байгаа гишүүд их олон байна. Бодиттой зүйл ярьж байна. Эдийн засгийн нөхцөл байдлыг зөв болгох чиглэл дээр хатуу зөв байр суурьтай олон гишүүд байна. Энэ нь бол олон байна гэдэг би бол хэлмээр байна. Олон улсын валютын хөлбөрт хамрагдсанаар одоо Монгол улсын төр төсвийн сахилга батыг нарийн чанд сахих ёстой гэж байгаа боловч одоо иргэд хүрч байгаа нөгөө л зээлийн үзүүлэлт нь өрийн үзүүлэлт нь өндөр боллоо гэдэг зүйлийг иргэд ярьж байна л да. Тэгэхээр иргэдэд та юу хэлэх хүсэж байна? Гэхдээ олон улсын валютын сантай хөтөлбөр хэрэглэснээр Монгол улсын эдийн засгийг эрүүлж нэ. Монголын эдийн засаг сэргэнэ. Одоо энэ төгрөгийн ханшийг л аваад үзэл. Энэ бол хүн болгонд нөлөөлдөг зүйл шүү дээ.
машинд аваа хийж байгаа, мотоциклд аваа хийж байгаа бензиний үнд нь нөлөөлнө. Дэлгүүрт ороод худалдаж авч байгаа тэр сахарт нь, цагаан бутаанд нь нөлөөлнө. Авч байгаа зээлийнхэн хүйдэнд ч хүртэл нөлөөлдөг зүйл байхгүй энэ долларын ханш гэдэг бол. Тэгээ үүнийг одоо цааш унах авахгүй докторжуулаад авцсан. Дахиад харин төгрөг чангараа доошоо явах зүйл. Валютын сантай хөтөлбөр хэрэгжлээ гэж чинь төгрөгийн ханш чангараа долларын ханш унж байгаа үст хэд өдөр дараалал 2-3 өдөр дараалал. Өчигдөр Монгол банкн дээр 130-аад сая долларыг заръя гэдэг тийм санал орж иж байна. Ийм зүйл миний мэдхийн зүйлийн 4-5 жил сонсогдоогүй зүйл. Монгол банк л зарж исэн болохоос биш арилжааны банкуд доллараар заръя гэж орж иж байсан. Түүх сүүлийн 4-5 жил байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм эерэг зүйлүүд бол гарцсан. Тэгэхээр саяхан бид нар одоо хандив цуглуулж тэр 580 сая доллар төлнө гэж байсан. Ийм зүйл бол одоо гарахгүй. Тэгэхээр эдийн засаг сэргэнэ. Хөрөнгө оруулах орчин сайжирна. Хөрөнгө оруулагч нар итгэнэ. Хөрөнгө оруулагч нар гэж юу гэсэн үг юм бэ? Энэ хоёр хүүг боловч эн чинь цаана мянган ажлын байр шүү дээ. Тийм ээ? Тэгээд хүмүүсүүдийн төгрөгийн худалдаа авах чадвар сайжирч байна. Энэ бүгд бол эргээд нийт Монголын ард иргэдэд болон аж ахуйн эрхлэгч нарт, бизнес эрхлэгч нар шууд болон шууд бусаар шууд нөлөөлнө. За баярлалаа их үзэгчтэй. Монгол улсын валютын сангийн хөтөлбөрт нэгдэж захин санхүүжилт орж ирсэн толбогдуулан бид өнөөдөр улсын хурлын төсвийн байнгын хорооны дараа Хүрэлбаатартай ярилцаж үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэлээ. Урилга хүлээж хүрэлцэн танд их баярлалаа. За та бүхэнд баярлалаа. За анхаар үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.